Монгол улсын засгийн газраас нэгдсэн үндэстний байгууллагын хүүхдийн сантай хамтарч 2017-2021 оны хооронд хүүхдэд дээлтэй орон нутгийн хөтөлбөрийг Баян Хонгор, Говь Алтай, Завхан, Өмнө Говь аймаг, Баян Зүрх дүүрэх 5 жилийн хугацаатай хэрэгжүүлсэн билээ. Тус хөтөлбөрийн хугацаа дуусч байгаатай холбоотойгоор нэгдсэн үндэстний байгууллагын ажлын хэсгийн гишүүд өнөөдөр Баян Хонгор аймагт ажиллаж байна. Ажлын хэсгийг аймгийн удирдлагууд хүлээн авч уулзжээ. Уулзалтаар 5 жилийн хугацаанд хүүхд хамгааллын асуудлаар аймаг орон нутгийн зүгээс хийж хэрэгжүүлсэн ажлуудыг аймгийн засаг даргын тамгын газрын дарга Инх Жаргал ажлын хэсэгт танилцууллаа. Юун төрөнд бид Баян Хонгор аймгийн засаг даргын тамгын газар аймгийн удирдлагуудад өнгөрсөн хугацааны хамтын ажиллагаанд маш их талархлын зэрэгцээ бид нарын өнөөдрийн хувь хүүхдийн эрхийг хамгаалах тэдгээрийн боловсрол эрүүл мэнд энэ бүхэд чиглэсэн амжилт гаргахад та бүхний хамтын оролцоо дэмжлэг маш чухал байсан шүү гэдгийг тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Миний бий болбол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн шатар суурин төлөөлөгчөөр Монгол улсад хүрэлцэн ирээд хараахан удаагүй байна. Миний орон нутагт ажиллаж байгаа тэр дундаа Баян Хонгор аймагт ажиллаж байгаа зорилго нь өмнө нь хийгдсэн ажлыг ойлгох, цаашдаа энэ ажлуудыг залгамж холбоог цааш хэрэгжүүлэн явуулах, хүүхдийн эрхийн чиглэлээр тулгамдаад байгаа асуудлуудыг орон нутагт нь нүдээр ирж танилцах, ингэж танилцсныхаа дагуу 2022 оныхоо ажлын төлөвлөлтөнд энэ асуудлыг багтааж шийдвэрлэхийг зорж байна. Бидний хамтарсан ажлууд 2017 оноос эхтэй бөгөөд 2021 он хүртэл үргэлжилсэн. Энэ хугацаанд хийгдсэн ажлуудтай бид нар өнөөдөр маш богинохон хугацаанд танилцлаа. Хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хүүхдийн сайн сайхан байдлыг дэмжих чиглэлээр салбар салбарт нь гаргасан амжилтыг сонсоход бахархалтай байна. Юун төрөнд хүүхдийн эрүүл мэндийн чиглэлээр 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл он дараалан буурсан байна. Энэ бүхнийг сонсоход маш их талархаж хүлээж авахар байна. Дээр нь COVID-19-ийн хариу арга хэмжээний хүрээнд Баян Хонгор аймаг хариу арга хэмжээ зохион байгуулахад хүүхдийн сангийн зүгээс чадах хэмжээгээр тусалж оролцсон байна. Монгол улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын ажлын хэсгийн гишүүд Баян Хонгор аймагт 3 хоногийн хугацаатай ажиллаж, орон нутгийн нөхцөл байдлыг биечлэн судалж, холбогдох газруудын үйл ажиллагаатай танилцах юм.